мэд өргөжлөж байна. Хөдөлмөрийн яам бичил бизнес эрхлэгч иргэд аж ахуйн нэгжүүдийн дэмжих чиглэлээр аж үйлдвэрийн яамтай хамтран ажиллахаар боллоо. Өнөөдөр талууд гэрээнд гар хэсэг зурсан байна. Ингэснээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас 50 хүртэл тэрбум төгрөгийн зээлийг хөнгөлөлттэй зээл хэлбэрээр олох боломжийг бүрдүүлж байгаа юм. Монгол Улсын урт хугацааны доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 төрөөс аж үйлдвэрийн талаар баримтлах бодлого ажилтаа орлоготой Монгол хүн зэрэг хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх зорилгоор энэхүү хамтран ажиллах гэрээг үзүүлж байгаа юм а. Өрхөн болон бичил үйлдвэрлэл үйлчлэгээр эрхлэгчид шаарлагтай эргэлтийн хөрөнгө болон санхүүгийн их усрыг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас 50 тэрбум төгрөгийн бичил бизнес эрхлэгч аж ахуй нэгж иргэдэд Бакутай урт хугацаатай зээл олгох механизмыг бүрдүүлэхээр болж байна гэсэн үг. Өрхөн бичил бизнесийг олгох асуудлыг зээлэг олох асуудлыг суманд нь одоо өргөлөлөө сумын иргэдэд нь өөрсдөд нь хэрхэн өгөө гэдэг ийм агуулга байгаа. Хуучин тав хүн санаж байгаа төсөл болохоор том жижиглэлтгүй одоо жишээлбэл яаман дээр ингээд жижиг дундын сан дээр овоорт бүгэн дээр бол хэдэн одоо 100 төслийн тухай асуудал яригддаг гэсник энэ жил бол байхгүй болгож байна гэсэн үг. 50 гаруй тэр төгрөгийг зохиох сонгон шалгуулалтаар шалгарсан банкар нь дамжуулаад зээлийн батлан даалтад бас тухайн одоо хамрагдж байгаа иргэд аж ахуй нэгжүүдийг хамруулад энэ үйл ажиллагааг хэрэгжүүлнэ. Нийслэл дүүрэг хороо аймгийн төвийн бичил үйлдвэрлэл эрхлэгч иргэн бизнесийн бүлэг аж ахуй нэгжид 20 сая хүртэл төгрөгийн 9% хүүтэй зээлийг 5 хүртэл жилийн хугацаанд олох ажлыг хөдөлмөрийн хэлтсүүд жижиг дунд үйлдвэрийн алба мэрэгжэлтэй хамтран зохион боолгох нэ. Түүнчлэн бичил үйлдвэрлэл үйлчлэгээр эрхлэгчид бараа бүтээгдэхүүн ажил үйлчлэгийг гадаадд болон дотоодын зах зээл сурчлах, борлуулалтанд дэмжлэг үзүүлж хамтран ажиллахаар болж байгаа юм а. Мөн сургалт арга зүйн зөвлөгөө өгөх, хэл тавих зэргийг аймаг дүүргүүдийн хөдөлмөрийн хэлтэс жижиг дунд үйлдвэрийн асуудал хариуцсан нэгжүүд хамтран зохион байгуулах юм байна.